За авилгатай тэмцэх газраас Баян Хонгор аймагт 2 өдөр ажиллаа. Энэ хугацаанд төрийн албан хаагч нар болоод ард иргэдэд иргэд олон нийтийн дуу хоолойг та сонсох, авилгын шалтгаан нөхцөлийг олох, авилгатай тэмцэхэд иргэн та ямар оролцоотой талаар мэдээллүүдийг өгч сургалтыг зохион байгууллаа. Мөн Австрия баярлалаа ажиллах нэг жигтэй зүйл ийм хэлэж байгаа. Айдаг хүмүүсийн хэрэг сүүц олон нийтийн бүхэн хэрэг. Айдаг хүмүүс хавсан. Эцсийн үндэсний байгууллагын авилгын эсрэг. Эндээс тац үйл хөдлөлт шийдэгдэх юм гэдэг. Болцоо байгаа төрхөд 50,000 гаадаг орцуулт болох болно шүү дээ. Адам шахтуудаас болоод хямхтаа хариуцлагатай байж чадаагүй. Огт хааны хатны хин гэдэг байсан байх. Тэр хувийг усаж үлдэх байсан. Яг үүтэг юм. Иргэдтэй ашиг сонирхол хэлж өрчлөж ирэв юу юм. Үүнтэй ер нь за үнийн бие давхар гоё хөсөлттэй баялаа. Амьдрал тань гэж мэдээлхий. Амьд хүн амьдрал хөлж байгаа. Энэ авилах ашиг сонирхлын жишээ. Монгол улсын авилах хөдөлгөөн хэлмэл 110 мэдээлж байна. Ийм талаар багт. Монгол улсын төлөвчөд аль аль хэвээр мэдлэг болсон тийм тохиолдол боллоо. За Монгол улсын төлөвчөд өөр аймаг ихтэй биш үү? Оролцогч байрлалаа. Энэ бол авилгатай тэмцэх газар гэж байна. Цагдгүй гэж юу хэлдэг вэ? Хөрөнгө оруулалт гэдэг нь авилгын байрлалыг ойлгох байсан бол цагдгүй ажиллагааг нь сайн мэддэг байсан. Өнөөдөр энэ за хөрөнгөний үйл ажиллагааны хэмжээг хэлбэл сайн ойлгож байна. Суултаа ингээд яг ажилтнаа тэмцэж чадахгүй байна л бид нэг багцоосоо бид нар баг төрөний төрш хасгаар нэг бас юм бүгдээ санд нэгчээ. Өчигдөр байдаг сарын хэрэг гэхэд хөөл цуцсан бууцсан баг тэр хөнгөлсөн мөнгөөр анх тавьчихсан. Задамж бид иргэдийн цуцлуулахаар ингээд ирдэггүйгээд ийм бас нуруу мессеж чарнартан байж тэр орчин тойрны бадаг яг тайлбар юм яг чи буруу ойлгочихгүй яачих вэ? За альта тэмцэх газраас орон нутгад аа бид нар 21 аймаг иргэд олон нийтийн одоо дуу хоолой иргэдэд одоо шалтгаан нөхцөлийг хэлэлцүүлж замун одоо иргэдийн одоо альта тэмцэхэд иргэн та ямар оролцоотой та яаж хяналт тавих ёстой чиглэлээр бас ингээд орон нутгад хамгийн зохион байгуулалт байна. За өнөөдөр Баян Хонгор аймгийн иргэдэд энэ мэдээллийг өгч санал солилцуулж ингэж бас ажиллаа. Тэгээ өнөөдрийн бидний сургалтын энэ арга хэмжээнаас аймгийн одоо иргэд бас нэлээд бас хэрэгтэй оролцож байна. За мөн Баян Хонгор аймгийн хувьд болохоор өмнө нь бол бид нар төрүүлсэн хямшилтын чиглэлээр үйлчлэх төлөвлөгөө хийж хууль тогтоомжийн хүрээндээ холбоохны шалтгаан явуулж байгаа. Тэгээд энэ удаад бас иргэд болон бас нийтийн албан тушаалтнуудын зориулсан сургалтууд явуулж байна. За иргэдийн дунд гарч байгаа нэг нэвтрүүлэг тэмцэх газраас явуулж байгаа үйл ажиллагаа бол иргэдийн дэмжлэгээ илэрхийлж байна. За хоёрдугаарт аймгийн удирдлагын хөрөнгөжлөө сайжруулах чиглэлээр бас холбоохон санал хүсэлтүүдээс энэ бас уулзалт надад хэлцүүлэх. За цаашдаа ер нь аль тэмцэх газраас чиглэсэн юм сургал сургалтын үйл ажиллагаа явуулж байна гэдгийг бас хэлье. Тэгэхээр энэ тухайн аймагт одоо оршин сууж байгаа иргэдээс авилах ажиллагаатай холбоотой таны одоо яг маркетинг зэрэгтэй холбоотой хэлбэрийн 110 гэсэн хугацаанд гомд мэдээ санал өгөх боломжтой. За ингэж ажлын хэсэг ажиллах хугацаанд бас эхлээд бас одоо санал хүсдэс осгоос гадна зарим нэг өрөлт гомд мэдээлэл газар дээрээ ингэж ажиллаад явж байна. А яг л ашиг нөхөд зүйлтэй тайлбарлаж байгаа хэрэг хуулийн дээр асуугаар юм байна. Шинээр орж ирсэн үйл нь улсын нөөцийн хүлээлэн давуу байдлаа тоо.
За мөн архан гинт зарим төрлийн тэр ажилтан бол яг болно. Өөрөөр хэлбэл архан багч архан үүсгэж